За hi guys, өнөөдөр тайдтай би зүгээр бэлэн болонгоо хосуудын харилцаа ер нь хайр дурлал юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг тэр өөрийнхөө зүгээс одоо нөгөө нэг red flags, green flags хэлье гэж бодлоо. Тэгээ red flags нь болохоор улаан туг буюу одоо анхаарах хэрэгтэй зүйлс гэх юм уу жоохон тийм муу тохионод гэж ойлгож байна. За ногоон туг нь болохоор green flags тий одоо эрэг сайн тохионод гэж ойлгож байна. За тэгээд би одоо яг сэрцэн усанд орсон скин кэрэ хийцэн байж гин. Тэгээд let's get ready. За би болохоор үсэндээ ер нь ангижруулагч ашиглахгүй айгуу удаж байгаа. Дандаа энэ Moroccan oil-ийн тос ашигладаг. Тэгээд ер нь бол ангижруулагч чи яг ингээд нэг сайн чийшэл өгдөхгүй, өгөөд тухайн үедээ өгөөд байгаа юм шигээр нэг сайн удаан бэртгүү гэх юм уу. Тэрний оронд яг өөртөө тохирсон им oil ашиглал айгуу хэрэгтэй байдаг. Тэгээд энэ oil-ын усанд орсныхон дараа бүхэн яг юм уг хэсгээр нь тэгэл ингээд хатаачдаг. Гэхдээ одоо би бичлэг хийх гэдэг болохоор үсээ жоохон дээр хальт шуучи гэж бодож байна. Хэдүүлээ нэг red flag, нэг green flag гэдээ яваад үзье гэж бодож байна. За юуны төрөнд red flag гэх юм бол хүндэлдэггүй гэж би бол хэлмээр байна. Одоо хүндлэл гэж байдаггүй. Одоо тэрний яах вэ гэхээр одоо ингээд одоо таны бодол санааг сонсдгоо, ойшоодгоо тий. За эсвэл одоо сэтгэл хөдлөлийг тань ингээд үл тоодог ч юм уу. Одоо та ингэж ихнээсээ ингээд уурлаад тухайн зүйл гомцсон байхад за юу сүртэй ингээд ч юм уу тий. Эсвэл зүгээр л ингээд айгүй энгийнээр айгүй хүнд төлгөө харцдаг. Одоо би бинтэйгээ айгүй тийм хараал хэлдэг ч юм уу тий. Би бинтэйгээ айгүй муухай харцдаг. Яагаад тэр чухал вэ гэхээр нөгөө анханасаа ингээд хүндэтгэлтэй харьцахгүй болохоор анханасаа би бинтэйгээ муухай харцаад эхэлж штэ тий. Тэгэхээр ингээд нөгөө нэг очиж болох одоо тэр нэг муугийн хязгаар гэх юм уу. Тэр нь амар юм өндөр болчихдог. Бас амар хурдан тэндээ очдог болчихдог байхгүй. Манай хөрөлтөөр яадаг вэ гэхээр ер нь би бинтэйгээ амар хүндэтгэлтэй харьцахыг аягүй хичээдэг. Одоо би биндээ ууралсан ч хийзэж би нараа муухай үг хэлдэг ч юм уу тий. Яагаад гэвэл тэгэл муухай үг хэлдэг болчих юм бол тэр чинь тэгэл амар бид хоёрын нормал болчих жоох байхгүй. Тэгээ тэр нормал болчих юм бол бүр муухай зүйл чинь ингээл дараагийн түвшин болчих жоох байхгүй тий. Тэр хүндэтгэл гэдэг бол аягүй чухал юм шиг санагддаг. За тэгэхээр анханасаа айгу муухай харьцаад ер нь жоохон тийм хүндэтгэлгүй тэгээ дараа нь тэрийг одоо уучлаарай гэж тэгдэг те уучлаарай би тгийж бодоогүй юм бол уучлахгүй ч ингэдэг бол яг тийм циклд орохыг бол би ер нь жоохон red flag гэж бол боддог. За эсвэргээрээ green flag нь болохоор хүндэлдэг. Би таны үзэл бодлыг сонсдог те одоо чинь таны ингээд яриад дуустал сонсдог. Тэгээ зүгээр нь сонсохгүй яг ингээд бас тэр чинь ингээд бодож ингээд тунгаадаг те таны одоо ямар нэгэн мөрөөдөл, зорилго, хүсэл тэмүүлэл тэдгээр зүйлсийг чинь дэмждэг, ойлгодог, танд ямар чухал гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Тэрийг чинь бас ингээд биелүүлэхийг хүсдэг тийм ээ. Хамтдаа биелээсэй гэж хамтдаа мөрөөддөг ч юм уу хамтдаа боддог. Тэр зүйлс айгүй чухал юм уу гэж би бол боддог. За хоёр дахь red flag гэх юм бол хяналт тавих. Энийг бол би амар том red flag гэж бол боддог. Хүн гэдэг чинь өөрийн гэсэн хэл хязгаартай өөрийн гэсэн ингээд boundary-тэй хүн байгаа шүү дээ. Тэгвэл тэрэн дээр нь яг ингээд хяналт тавиад ирэх бол амар том red flag байдаг шүү охтуудаа. Одоо нэг өдрийн дотор тань дээр ингээд амар хяналт тавиал одоо бүх юм чинь хязгаарлаа тэгээд байдгүй ингээд багаар эхэлдэг. Тэгээ явандаа нөгөө нэг хяналтанд нь ороод байгаа хүн өөрөө мэдлэхгүй маш их зүйлээ ингээд тэр хүнд шилжүүлчихсэн маш их одоо өөрийн гэсэн одоо хил хязгаар хяналтаа тэр хүнд өгчихсөн байдаг. Хүний одоо хяналт иргэшээлд орсон байгаа хүмүүсийг бид нар бас ямар тэнийг ингэж бас буруутгах айгүй хэцүү. Яагаад гэвэл тэр хүн чинь сэтгэл зүгээрээ ингээд маш удаан хугацааны турш ингээд багаар тасгасаар хагаад нэг мэдгээд л айгүй том хяналтанд нь орсон байдаг юм бэл л те. Одоо хяналт тавих дээр хаана явж байгаа тий чиний хаана явж байгааг байнга мэдхийг хүсдэг. Одоо хинтээ уулзж байгаа чинь үргэлж шалахыг хүсдэг тий. За тий утасныхаа кодыг өг, сошиал медиахийн кодыг өг гэл байнга орж юм чинь шалгадаг ч юм уу. Эсвэл хамт байгаа хүнийхээ зургийг явуул гэл тий. Яг одоо хаана локейшн шеэр хийчих гэдэг юм боо тий. Эсвэл нэгнийгээ хардаг тийм аппликейшн дээр заавал байна гэдэг ч юм уу. Ер нь бол нэг иймэрхүү жижиг юмнуудаас эхлэнгээ дараа нь одоо бүр цаашлаад хинтээ уулзаж хинтээ найзлах, юу хийх, хаана ажиллах, ямар хоббитой байх, ямар найзуудтай байх тий. Гэр бүлтэйгээ ямар харилцаатай байх гэд ер нь бол ингээд чамнаг ингээд амар чиний гадуур амар том юм кейж тавьчихна гэсэн үг байхгүй одоо төмөр тор тавиад
Тэгээд яг ингээд TJ вариант шиг тэрийг хаана юу хийхийг бүгдийн шийдхийг одоо хүсэх тийм том одоо аюултай байдгаа. Тэгэхээр энэ хяналт тавих гэдэг улаан тохиог бол айгүй эртнээс жоохон анзаарч байхад айгүй зүгээр юм билэ. За ер нь бол энэ бичлэгийг би бас айгүй хөнгөн байлгаа гэж бодож байна. Яагаад гэвэл яг ингээд бодоод тахаар эдгээр дээр ярих амар гүнзгий юмнууд байгаа байхгүй. Тэгээд та нар хүсвэл магадгүй би дараагийн бичлэгээрээ бас арай илүү гүнзгий ярьж болно. Энэ бичлэг дээр бас зүгээр flag төдий тэгээ зүгээр дохио төдий ярих гэж бодож байна. За хоёр дахь green flag гэх юм бол итгэлтэй итгэж болох. Одоо тийм найдвартай хүн байх амар чухал. Хэрвээ та тэр хүнд ингээд юм яриад тэ тэрийг чи ингээд амар гоё таныг шүүхгүй сонсоод за тэгээд магадгүй таны одоо нууцыг чи хатгалаад ч юм уу яг юм итгэл дааж эхлүүл тэрийг бол би амар том ногоон тохио гэж хэлнэ. Яагаад тэр айгүй чухал вэ гэхээр та тэр хүнд итгэж болно гэдэг чинь айгүй том юм найзын суурь болж байгаа байхгүй. Одоо найзууд чинь би биэндээ айгүй гоё итгэж чаддаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр хосын харилцааны бас нэгэн одоо том суурь нь friendship буюу нөхөрлөл юм уу гэж би боддیں۔ Тэгэхээр би биэндээ анханасаа юм найзууд шиг юм итгэж чаддаг бол тэр амар гоё юм суурь болж ирж байгаа байхгүй. Тэгэхгүй итгэж чадахгүй одоо энэ яач болоо гэж ингээд байнга давхар боддог те эсвэл энэ юу гэж бодох болоо энэ яах болоо яаж реакцлах болоо гэд тэр болгонд ингээд давхар боддог бол тэр чинь ингээ анханасаа амар сонио нэг юм бибинийгаа нэг юм хуурах гад тэг бибинийгаа ямар нэгэн байдлаар мэхлэх гээд байгаа ч юм шиг нэг юм муу найзууд нэг найз биш хүмүүсийг айгу сонин харилцаа үүсч эхэлж байгаа байхгүй. Гуравт red flag миний хувьд болохоор үг үйлдэлтэн зөрөөд юм худлаа яриад байдаг хүмүүс. Худлаа ярих бол одоо орчин цаг үед бол амар юм лэм зан чанар ахгүй амар одоо хогийн зан чанар эмэгтэй ч бай эрэгтэй ч бай тий өсвөр насны ч бай том хүн ч бай худлаа ярьдаг хүмүүс бол амар муухай штэ ер нь бол яг юм зүгээр л худлаа ярихын оронд чадахгүй гэд communicate хийгээ тий зүгээр ингээд ойлгуулчихсан дээр амлсан зүйлээ хийдэггүй танд одоо тэгнэ гिचээд тэндээсээ ингээд чадахгүй болчдөг эсвэл тэр нь ингээд удаа дараа давтагддаг тий за байнга юм шалтак тоочдөг. Тэгсэн чинь ингэчлээ. Би тгийх гэсэн чинь тэр хүн ингэчлээ. Ингээ гэсэн чинь ийм юм болчлоо гэд. Ер нь бол нэг юм хохирогчийн дүр тоглодог. Одоо амьдралд ийм хохирогчийн дүр тоглодог хүмүүст би ер нь бол хувьяасаа жоохон дуургүй. Яагаад гэвэл хүн болгон л өөрсдийн гэсэн асуудалтай байгаа тий. Би ч гэсэн өөрийн гэсэн асуудлыг даван туулаад явж байгаа. Гэхдээ тэрийг ингээ дандаа хүн дээр бухдаг. Өөр зүйл дээр бухдаг. Болохгүй бүтэхгүй байгаа юмнуудаа өөрөө тэр алдаануудаа own up хийгээд явж чаддгүй. Дандаа ингээ хүнийг буруутгаад явдаг хүмүүс бол жоохон тийм арчаагүй санагдаг. Тэр чи хайр дурлалын харилцаа гэдэг чи ер нь л ингээд тоор чи ингээ хамтраад амар гой баг болж байгаа штэ тийм ээ. Тэгээд дараа нь одоо юу гэдэг үерхэн за үерхэд ингээ таалагдвал одоо гэр бүл болно ч гэдэг юм уу. Тэгэхээр ингээд нэг баг болж ээж одоо ингээд нэг багт чинь байгаа хүн ингээл дандаа л ингээл гоо шөнөөл худлаа яриад амралтаа биелүүлэхгүй юм муухай марчаагүй зан чанарууд харагдаад байгаа бол тэрийг бол би амар сайн багийн гишүүн байж чадна гэж бол би бодохгүй байгаа. Хохирогчийн дүр тоглодог. Тэгээ тиймэрхүү зан чанаруудыг бол би red flag гэж бол бодож байна. Өөрийнх нь одоо болохгүй бүтэхгүй байгаа юмуд өөрийнх нь буруу биш л гэсэн үг байхгүй. Одоо өөр хин нэгний буруу одоо өнгөрсөн болсон зүйлсийнх нь буруу эсвэл одоо тэг хин нэгэн өөрийг нь хохироосон мэхэлсэн гэдэг. Яг хөө тэд нар нас тодорхой хэмжээний үнэн байж болно л доо. Гэхдээ тэгээд одоо тэглээгээд амьдралаа ингээл тэг зогсоогоол урагшлуулахгүй амьдралын төлөө юм тэмцдэггүй байж болохгүй байхгүй. Амьдралын төлөө тэмцдэг тэг болох гээд бүтээх гээд явдаг нэг тим зан чанар бол би амар үнэлдэг. Тэгээ тим зан чанар одоо хосны харилцаанд ч айгүй чухал. Тэгэхээр тэрийг бас би green flag гэж хэлнэ. За тэгтээ энэ бичлэгэн дээр тавьсан 3 дахь green flag нь юу вэ гэхээр таныг тайван байлгаж чаддаг. За энэ бол маш чухал одоо ногоон туг гэж хэлмээр байна. Ер нь бол ингэ тэр хүнтэй хамт байхад айдас мэдрэгддэггүй. Тэр хүнтэй хамт байхад та яг өөрөөрөө байж чаддаг. Яг ингэ өөрөөрөө байж чаддаг тий. Таныг ингэ байгаагаар нь хүлээн зөвшөөрдөг. Яг л ингэ хамгийн сайн найзтай хүн байх та. Тэгэхгүй өөрөөрөө байдаг та нэг юм энэ хүн таныг шүүхгүй, шүүмжлэхгүй, тий таныг загнахгүй, таныг яг өөрөөр нь байлгана гэдэг тэрийг мэддэг учраас хүн тэр хүний хажууд өөрөөрөө байдаг амар гоё аюулгүй мэдрэмж авдаг. Тэр аягүй чухал. Тэгэхгүй одоо юу гэдэг таны нэг алдаан дээр ч амар шүүгээл шүүмжлээл магадгүй тэрнээс болж аягүй том хэрүүл үүсэл хоорондоо тэрнээс болж муудалцаал ингээд ирэхээр та дараа нь одоо тэр хүний хажууд байхаас
жоохон айцтай болж ирдэг. Яаж болоо гэдэг яг юм айц төгшүүр anxiety мэдрэгдэж ирдэг л те. Тэгэхгүйгээр та тэр хүний хажууд би яасан ч энэ хүн намайг хүлээн зөвшөөрнө те. За мэдээж амар муухай юм биш шүү дээ те. Одоо энэ хүн намайг байгаагаар минь хүлээн зөвшөөрж байгаа гэдэг мэдрэмжийг авах бол юу гоё мэдрэмж. Тэгээд тэр мэдрэмжийг бол би ногоон туг дээр тавьсан байгаа. Улаан туг дээр дөрөвдүн болохоор хитрхи хурдан хит ойрддог. Одоо үерхэж эхлэх юм уу эсвэл зүгээр ингээ гоё танилцаж эхлээд ингээ байж идэл танаас амар их юм хүсч эхэлдэг те. Магадгүй ингээл айгу хурдан үерхэх ч юм айгу хурдан дотн харилцаанд орохыг ингээ хүсэж байгаа бол тэрийг бол биш жоохон red flag гэж хэлнэ. Ер нь яг чамайг амар хүндэлдэг. Чамд юм бүр сайн хүн бол чамд ингээд гарын чинь барихаас айдаг байхгүй ингээд гарын чинь барих хөтөлцгөөс айдаг тэгж амар сандардаг. Үнэхээр амар хүндэлдэг, үнэхээр тэгж хүндэлдэг, хайрладаг хүнтэйг хүн бүр ингээд нүдрүү нь баг ингээд яг их царахаас ичдэг, айдаг тиймэрхүү бас байдаг. Ер нь love bombing гэдэг хайгаад үзээр одоо хитрхи хурдан түргэн байдлаар танд маш их хайрыг мэдрүүлэх чинь ер нь бол тийм сайн юм биш. Яг үл энэ дараа нь таныг одоо ингээд хитрхи тэрэнд тасаад одоо иргэшээлт нь ороход нөлөөлдөг нэг тийм хортой хосын харилцаануудын тийм нэг тохиол байдаг. Ялангуяа нарциссист хүмүүсийн гаргадаг. Тэр нөө бие физиологоор амар хурдан төргөө ойртохоос илүү эхлээд яг сэтгэл зүгээрээ майндаараа тийм ээ бодлороо эхлээд татнасах айгуу чухал. Миний бодлоор бол одоо амар хурдан төргөн татнасахаас илүү эхлээд би бинийгаа таних айгуу чухал. Би бинийгаа таниад би бинтэйгээ одоо сэтгэл зүгээрээ гоё би бинтэйгээ таарч гинүү те фит байна уу гэдгийг харах нь айгуу чухал. За миний бодлоор бол энэний эсрэг нь буюу одоо дөрөв дэх ногоо одоо green flag нь юу вэ гэхээр хитрхи хурдан төргөө ойртохоос илүү алхуурхнаар те би бинийгаа гоё таньж мэдээд би бинийхээ одоо дотоод ертөнцтэй бодол санаа үзэл бодолтой нь айгуу сайн танилцаж эхлээд танилцах гэсэн. Тань тухайн хүн ингээд одоо хоёр ингээ хосын харилцаанд байж чадахгүй ч гэсэн найзын харилцаанд бас байх тэр орон зайг үлдээх нь чухал юм уу гэж бас боддог. За эсвэл бүр амар сайн найзууд биш юм а гэхэд нэг юм эндийн зөрүүтэй нэг юм хөрхөн acquaintance гэдэг чинь тэгээ танил төдий бас үлдэх нь айгуу чухал. Тэр утгаараа хоорондоо эхлээд ингээ сэтгэл зүгээрээ би бинтэй айгуу сайн танилцаад за тэгээд таалагдахгүй боллоо гэж бодоход ямар нэг яг хосын харилцаанд орох тийм зэрэг зүйлс хийгээг байгаа л та тэр үе таалыг нээж үлдээж болдог байхгүй. За red flag дээр энэ бичлэгийн хүрээнд хэлмээр байгаа сүлийн зүйл гэх юм бол хувийн зүйлс хил хязгаарыг чинь давдаг. Хил хязгаар гэдэг бол яг таны одоо ингээд давж болохгүй зүйлс гэсэн. Таныг тойроод байж байгаа юм зураас тэрийг гадны хин нэгэнд давж орж ирж болохгүй. Тэрийг чинь хүндлэх ёстой гэсэн үг байхгүй юу? Тэр чинь яг юу юм те таны магадгүй гэр бүл юм уу, найз нөхд юм уу, үнэ цэник зүйлс ч юм уу, таны үзэл бодол юм уу, юу ч хийж болно. Тэрийг ингээд хэлж хахад тэрийг чинь ингээд няцаадаг, тэрийг ч үгүйсгдэг, тэрийг чинь давж орж ирдэг. Тэрийг чинь одоо хүндэлдэггүй бол тэр бол маш том улаан дохио. За хамгийн энгийн жишээ нэг хэлээ л та. Та ингээд нэг найзтай амар удаан найзлсан. Тэгээд тэр найзтай амар сайн. Тэгээд тэр найз таны хувьд бол маш сайн найз. Та сайн. Магадгүй шинэ найз залуутайгаа танилцуулсан чинь танаа найз чи амар тэнийг юм байна. Сони юм байна. Бити наатгантайгаа найзлаа. Гэвэл тэр бол маш энгийнээр таны хил хязгаарыг давж байна гэсэн үг. За хил хязгаар дээр бас нөгөө нэг таны одоо хувийн эдсүүс орж ирнэ. Одоо утас, шүрмэстэй, сошиал медиа. За тэрэн дээр одоо юу гэдэг нь таны зураг тавьсан чинь наад ямар сонь зураг байна, наатах устдаг гэдэг ч юм уу. Эсвэл чи ийм зургийг заавал тавь гэлээ, ийм стори хий гэдэг ч юм уу. Ингээд таны одоо тэр чинь ингээд яг хувийн орон зай ахгүй юу. Тэг яг хувийн орон зайгаа та яаж хэрхэн хөдөлж хэрхэн авч явах чинь таны дур. Тэг тэрийг чи яг ингээд давж орж ирээд инктэг гэд ингээд байгаа бол тэр бол бас ер нь бол хийлгээ зарыг чинь давж байгаа улаан дохио. За ногоон дохион дээр хэлмээр байгаа сүлийн юм гэх юм бол нэг хүнээрээ байдаг. Тийм хүнийг бас айгу чухалчилж хэлмээр байна. Нэг хүнээрээ байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо өөр ингээд бүлгүүд байгаа шүү дээ, тий? Найзууд байгаа. За гэр бүлийнх нь байгаа. За таны хажууд гээд яг нэг хүнээрээ байдаг бол тэр айгу том ногоон дохио. Тэгэхгүй таны хажууд нэг хүнээрээ байснаа яг ингээд хоол идэ суужсан чи зөөгчтэй шал өөрөөр харьцах ч юм уу тий. Эсвэл ингээд алхаж явж иснаа нэг айгу мундаг хүнтэй таарснаа тэр хүнтэй бүр ингээд шал өөрөөр харьцаал. Тэгснээ ээж аавын хажууд бүр амар шал өөр хүн тий. Найзуудын хажууд бас шал өөр хүн. За эрүүл ахта шал өөр хүн.
уугаад нэг жоохон согтоод ирэнгуудаа бас шал өргөн. Ингээд нөгөө зам чанар нь ингээ хэлбэлцэл өөрчлөгдөд. Ингээд байгаа бол тэр бол амар том эвгүй байх шинжтэй улаан төхөө шүү. Ер нь бол нэг хүнээрээ байдаг найзуудынхаа хажууд ч тэр, таны хажууд ч тэр, ээж аавын хажууд ч тэр. За яг хүн мэдээж бас заримдаа уурлаж янз бүр болох үйл гарна. Гэхдээ ерөнхийдөө нэг хүнээрээ байдаг тэр зам чанар бол ер нь тэр хүн та итгэж болох гэсэн айгуу том тохиог өгч байгаа хгүй. Итгэж болох. За тэгээ явандаа хувраад байхгүй те. Таны хажууд одоо яг ингээд нэг хүнээрээ байна гэдэг чинь маш том итгэж болох тийм зан чанарын ногоон тохио юм уу гэж би боддог. За тэгээд энэ бичлэгээ өмнө хэлсэнчлэн айгуу бас тийм хөнгөн байлгахыг хичээлээ. Нэг гүнзгий сэдвүүд рүү орж ярихгүй. Тэгээ та хэд бас энэ хайр дурлал хосын харилцаан дээр өөр гоё big sister advice-ing контент үзмээр зөвлөгөө асуумаар байгаа бол бас зөвөр миний бүзэл бодлыг сонсомоор байгаа бол доор комент зүгэлтэйгээрээ. За тэгээд бүгдээрийнхэн хосын харилцаанд амжилт.